Асрын цэцсүрэнгийн зохиол Халуун салхи 39д өрхэсэг Намрын нарын шархаттан дөний ардсан өдөр Бөмбө баян хэдэн хосмор хөтөлсөн хүмүүсийн хамт их хүрээнд ирв. Тэр бэр замзуур өртөөний хара герт ханаж өглөө үүрээр босч давхсаар хэд ханаод хүрээнд буучжээ. Самтан дэ поо overruled ядам хуурчдо да борохоо бариулан өөрийн биеийг хамгаалулсан билээ. Гэхдээ тэдний замд гай дотгор тааралцсангүй. Бөмбө баягийн ханд торж шин мангаас илгээсэн бичгийг санамцрэнгээр дуудаулж уцрыг мэдв. Мөн тэр өрөөгөө адуунаас шилдэх сайн 10 морь бариулан маргааш өглөөнд мордсон болоо. Хүүгээ чинь махан хандд орчтой та ханд төрийн хэрэгээр гадаад орнд явах гэж байхад очиж уулзсан зөвх хэрэг гэж бодсон юм санав. Хамгийн гол нь эрдэм ном сурсан хүүдээ баярлж намаа гээ дуурайсан ухаантай юм. Би багада эрдэм ном үтсэн бол хүү шиг айхвар төрёр болчихсан яв. Ерөөс манаа удам өгсө ухаантай хүмүүс байсан гэж эцэг өвгтэйгээ толгой дараалдан бодлоо. Шарх ховын дөрөлжин дээр гарч морноосон буугаг хайрхамэн. Богтын хүрэ мөн сайхан харагдж байна да гэж дуу алдв. Самдан мөн бууж ирээд богтгийг эмнэршө гэв. Харин ядам хуурч Манна сар усэн хойр хуу сайн байгаа да. Би тэр хоёрыг их сандгэ. Бэ сангийн лан болж нэр өгсөм шүүтэ. Эхэд бөмбө шоолох янзтай инэж. Та нэр хайрлсан бол тэр хоёр алцахгүй дээ гэл. Тэд овооны тэр хід мориныхан амьсгааг дарж хэсэгсууллаа. Намар цагийн тарган морд ихэд хөлөрч туураагийн даган хөлс урссан харагдав. Гэвч тэр тарган морд бэйвэгийг зөөлөн хазаж чихээ сортолзуулан зогсхон эцэж ядарсан шинж огт үгүй. Манааган дулгар багдам он тэрхгүй хөөхд байж билээ. Наханыхаа ноолорыг зулгааж хөннийн ноосонд хойлоод голио наймааны пөөсөнд өгч байсан юм даа. Одоо бодгодо тэр үед ухаантаа байсан нь мэдэгдэж байна. Өдр алгасахгүй л хэрэг тарьж үйнчэд загнаол нь. Би харин хүүдээ юу ч хэлдэггүй байсан юм. Манай хүү малтд уургу байсан да. Замтан чи мэтихгүй гэхэд тийм байгаа. Сэрмэг хурганд гүйлдгээд ган долгар наар нь үлдчихсэн зогсож байдаг гэж уинжгой бай ярилцдаг юм бэлээ. Тээмээ. Тэр үед би сайн лам болохын шинжээр хүрээнц хуулахсан юм. Ламын захаар явх хүм бэ шивэ. Тэгэхэр нь ханддоржийг дагуулсан зөв төхгүй юу гэж ярьлаа. Тaa муугээ хүрээнд суулгаж ханд тарчиг дагуулдаг тун зөвцэн хойшо ноён аравчаа сахлаан эмэрц суухас танаа үд ойлгохтой номза чадахгүй байсан царима хатан танаа цагааг ууж баяхда ов ов усгүй болох шинжтэй байсан одоо шуун хай дэнцэн хатан болж харин тэр чижигхэн аг хууч бэрхэр болоно бэ гэж ядам хорч сөнгөтөн ярила. Та хүнийг таньдаг бололтой. Та. Тэр бяцхан айг тун сөрхий чөтгөр болон хүүхэд ямар хүн болох нь андажгүй байдгийг гээж бөмбө хэлв. Тэдний очиход хашаан дотор саруулын ихэр жаалууд сөөсөгтөл бүжэмлэ. Хоёула ногоон дурдан баривчтай бөгөөд бүсэндээ хонхтайжээ. Бас Ойлынгийнхан ха цар сайртаа харагдана. Ядам өгөө морноо сон бууж хоёр жаалыг тэрч үнсэх гэсэн авч нөгөө хоёрыг бишүрхэн ойллаа. Хөөхд ойлах чимээгээр норсон зав гэрэс гарч ирээд Ядам багш хэрлээ гэж дуудв. Бөмбө баян нама гэрлээ гэж хэлэхгүй ядам хуурчид сүйд болж байх шив гэж бодоод дургын хөрчээ. Тэгтэл соронзон болд гэрэс гарч ирээд бөмбөг таснгүй лээ. Тэтэс сарвлын герт орж хөдөө хотын тухай баахан ярилцв. Сарвлын эхнэрийн үгний өнгнөөс үзвэл ган долгор гадаадд яваагүйгээр бараггүй ямар нэгэн газар хорогодчихог байлолтой. Хандд орж гадаад явсан болов уу гэж Бөмбө хинэггүй царайлан асуухад хит хонгийн өмн явсан сорогтой гэхээс өөр зүйлийг норсон чов хэлсэнгүй. Манай ган долгор хаана байна да гэхэд Сорнзон бол динэ бом бом го андолгор шинэ гертэн би нөгөө гай хатэн хэмбэлэ мэдөөний нэрийг мартаж гэхэд нарсан зав саранцамалта гарч матахал гээд ядам хоорч хоёр сөөсгөр жаалык өвөр дээрээ суулгаж эй нэ хоёрыг би хийзамлаа надт чи ямар өрийн үр хөөхөд байх вэ штэ тана хоёр хөөхд миний ай чиг санагдах юм да гэт нүдэн арчв Тэднийг ярьж суухад бөмбөө сэмхэн гарч ийш тийш харвал Бөмбөө гой танадтай ярил да ээжээ над таар уу өлснөө гэж тэник залуу асу Ээжээ чин хаар уу өлсөн гандолгор хаан байна цемедэхиос таада гэж бөмбөө айтахан өгөөллээ эмэд хуяг намагт интвар багт гүрэнд байхгүй тийм гой хүүхэнтэ суусан сар уу нарсан цауд битгороо гэрт ин адсан гэрний их баян хад тагаад та надад зөндөй хаал өгсөн тэр хүүхэн миний нэрийг мэдэдтик и гаринт үний нэрийг мартаж гандолгоор жан бас хорш хүнтэй мэт ихгүй хилэр яриад энийг л байдаг сарнцэн болдоо тэгвэл ч тэр хатны гэрээ зааж өгнө дөө бэ тэдний гэрээг олохгүй гээ бөмб мод хагалж бай тэнх үгэнд ирэхд явган сууж гандолгоор яагаад ханд тарж чинь мантай орсоронд яваагүй юм бол гэр бээмэтэлгүй яг у мана ганталгур удахгүй сургуулийн төсөмлээр тахоон таймлагдах байх хэрэгэм зэрэгт болох вэ гэжс харуулваа тэр ярьсан гэле генет бөмбөг юм хазан хөдөлч Сар бүлийн дорлоггүй хөгийхэн байшнд орлоо. Тэр байшнд тавьсан зүйлээс хорцоцсон юм данчаалга. Баян хөгшин эмтээ суусан юм биш бага гэж бодотсуутал гандуулгар орж ирээд бүр багийнхан янзар инээд алдан эсгтэйгээ мэдлээ. Аав таник утахгүй ирнэ гэж ханд багш явхта хэлсэн. Би тэгэд ойр орхин эргээд бага юм гэлээ. Хандван яага чамаг орьхов намаг авч явхыг богод гээгийн хориглсан гинэ. Тэгээд чи юу хийж байна? Хэлмэрч хийж байсан. Ерөнхий сайд сайн ноёны нанс руугаа намаг сургалаад байгаа гэсэн гэхэд бөмбө баяны сэтгэл жаахан тайвшраад ноёны аг хүү гэж нэг хөөхэн амтэн бэ да. Сэргэлэн гэдэг яанаа. Хараг тоолн манаахны удам ухсаа санаанд ордог юм. Ятам хуурч хар илгийн хүмүүртэй саруулын хоёр хүүхдийг дандаа ярдгийн гэхэд ган дулгар огт тоосон шинжгүй ава би сайхан орс консулын худалдааны төлөөлөгчтэй уулзсан тэр хүн надад хэлэхдээ чам шиг хэл мэддэг баян чинэлэг хүн албан хэрэгээр манай орныг зөвлөх хэрэггүй хуяра худалдааны ажил хөзлөлтөж очсон нь ашигтай гэж байна мүлээ орсуутай худалдаа хийхдээ ч ядах юу бахов гээлээ Тэгээд орсноо яа над юу гэж хариулав? Ол ихтэй юм хийж амжаагүй. Бэ тэр орсуудтай худалдаа хийж чадна. Тэднтэй хэл амаа ойлголцсон гэдэг ёстой хөөтэн цай зайтмор гэсэн үг гэхэд бөмбө гаансаа барьсан чигээрээ амаа ангайж чөв үнэхээр тийм сүрхээ болсон юм уу гэсэн янзтай харж байна. Хөөмэн ханд дөрж чамайг орс хэлтэй боллоо гэж битсэн байна мөлий. Ханд ван натад яалаа гэж худалдаа згтэл бичв. Тэ тэр хөлийг нь яад сорв? Хаа ба надад хэл сурах их амархан санагддаг. Сэжсэн өг санаанаас өртөө гарахгүй шүү. Орос багш намайг ой сайтаагаас гадна дуу чангатаа, сонсгол сайтай гэж магтдагсан. Гэхдээ би богдинтөрд хэрэггүй хүн юм гэлээ. Бөмбө бэ төрлөхийн сэргэлэн хүнд тулс их авч миний хөө богдод хэрэггүйж гэсэн төрсэн эцэгтэй хэрэгтэй байлгүй яах вэ? Минийхү төр ин хиш гордж суух болоогөө. Эцгий чин хөнгө бахтд чингэхгүй бялхаж байна. Удам дамжсан хур хөнгөний жинхэнэ эзэн чииш үдэ. Минийхү эцгийн буйныг аривжуулах учиртай. Ган долгор минь авга авч амдрал дээжлүүлэх цаг болжээ. Хан нэжэлтэй болноо гэдэг чинь хүний ёс юм. Эцэгээхтээ ямар ч юмыг нуулгүй ярддаг байвал сайн гэхд хүүн эцгийхэн нүрэг харалгүй доош тонгойж хоёулаа орс Америк пүүсэр очиж үзье гэлээ. Хөөмэн. Гэхдээ тамаагүй орж болдго юм уу? гэлээ. Толна бааш. Одоо явъя. Урд шар сахалта хөдөлдаачин эр хуучин зангаараа цанхаар харан зогсож байтал гоё сайхан хувцстай хоёр хүн хашаанд орж ирлээ. Зарц бүсгүй Мариуса эзэн тэмн гандолгор эцгийхээ хамт тантаа уулзгаар ирлээ. Кег. Би хувцаан солиод орхи. Цитэр хоёрыг зочин хүлэн авах өрөөнд оруулж бай. Гэв. Мдлэн эрхэм мезэнтэ гэж хэлээд зарцсангүй лээ. Тарентруу шиг хонгорхын шар гизэгт дувдгуй цэнхэр нүдтэй залуу бүсгүй ирж ган дולхорт хідэн өгөх хэлэхэд бомбогийн хуу орсоор дурчгантал ярилаа. Өндөр нуруутай сүмбшиг шулуунхын шилбтэй орс бүсгүй нүрэ жаахан улааж хор мөгчөрийн оролдож байснаа өрүүлэн алхаж нэг их том өрөөнд тэдний орлоо. Олон хүн сууж, хоол идэж, цай уудаг бололтой урт ширээ ирээн давуугаар гойж бүтэсэн харагдана. Бөмбө баян хананд дүлгсэн байгалийн зургууд их шохорхон суу. Чингэснээ. Орос нутаг ийм их тэнгис тал, гол мөрөн, ой мод байдааг байж. Гэт. Шيرين дээр тавьсан халуун тогоог үзв. Тэгснэ. Энийн дот цай чаннав байж. Тэгнэ. Модны цаг тавиад л цайгаа буцалган да гэж хөөв. Бөмбөгийн саваагүй зан нь хөдөлж халуун тоогоны гойлонд цоргыг барьж үзээд дараа нь бүндгэр бөөрийн гилж байла. Орсын халуун тоогоо харж харж хөрцөнгөө цаг тавьчихволч хурдан буцална да гэв. Тэгнэ аваа. Дотор нь хээсэн цай багтаавал хөрөхгүй сайн сав байгаа юм гэлээ. Тэгтэл ард оонот урт сайхан костюм өндөр оройтой хар бүрх малгай тавьсан Иван сувдан зүүлт хүзүүндээ зөөсөн эхнэрийнхэн хамт орж ирлээ. Эхнэр нь ногоон өнгийн ноосон даавуу хувцтайж урт улаан сахал тэр бөмбөөтэй гар барим мэндилж. Тэний гэрсэнд эхнэр бит хоёр туйлын их баяртай байна гэсник хүүн хэлмэрчилж өглөө. Бэ хэлсэн өлдс хотгоор ирсэн энэ сайхан өдөр тантай уулзаж байгаадаа та баяртай байна. Та миний хүүд эрдэм ном зааж өгсөн ачтай хүн гэснэг ган дулгар хэлмэржилж худалдаачин ихнэр хоёр толгой дахин сөрхий чагнаж байна. Тэд урч ширээний дэргэд төслөгтэй сандал дээр хаад ноёч шиг ямдлан сууцгалаа. Наташа бөмбө баяны алтан эдлэлээ сим симхэн ажидсав. Бэ танаа хөөг их хүнд тэгдэг гэж шар сахалт худалдаачин өгөөлө. Хаал гонгойж зарц өсгөй цар тавг дээр талх давс тавьчихсан орж ирлээ. Эдний ясанд хамгийн эрхэм зочинд талх давс өгдөг юм. Таа талхнаас нь нэмтлэн авч давснанд нь жаахан хүргэт амс гэж гандуулгар хэлв. Заа заа. Манайхаар бол тарган хоньны ууц гэсэн үг байна. Гар байхын золгож байгаа болох хэн гэйд талах тавснаас нь ам цаад гэл лайлаа манай монгол эрхэм хүндэт зочинтоо тарган хоньны ууз тавдаг эртний сайхан заншилвэ газар газрын ёс ондоо болохоор танаад бол давс талах тавдаг юм байна гэв ходлоо даачин урт сахлаа сурамгаа гэгчин шовторч бомбоога та сонс Та баян хүн болохоор ашигтай юмнаас татгалцахгүй байх. Монгол оронд баяч уу байноу гэвэл байна. Одоо цагт зөвхөн байгаад зогсохгүй үйлдвэр завод байгуулж газрыг эзэмших ёстой. Үйлдвэр заводын эзэд болсон байхад хаад ноёдыг эрхэндэн ороулна. Эцсийн эцэст мөнгө бүхнийг шийдэн, хоол унд хувц цаонр цөм мөнгөөр хэмжигдэнэ. Мөнггүй хүн хоолжгүй хувцчгүй байх болно мөнгөний эзэн нь үйлдвэр завуутын эзэн байх болно ажилчид мөнгө олохын тулд бумбуу гувайд өөрсдөө ирч зарагдна тэднийг илд зг шиг зараад гол цогоох шан өгч болно одоодгийн үргэлж өлсөглөн байлгаул дуулууртай байдаг юм зарцнарт эдж уух юм их өгөх бороо гэдс нь цадглан зарц залху хойрог хэрүүлч болдгийг Миний бодлоор бол та надтай ховь нийлүүлж дүнсэн тамхины үйлдвэр байгуулж болох юм гэхэд бөмбөө хүүрүүгэн харж Ам нээ тамхи отохонд манад гуйлгам уу та харин цай бол хүрээ хөдөөгөө хэрэглэн гэж хэл гев Орс ходолдаачин ган долгырын хэлсэн үгийг чагнан толгоо тохиж таны зөв байж Танай нутагт Мьягман санч хөвн толгойд гэж хоёр зүүл цайны зэрлэг ургамал ургадаг гэж танай хүү нэг удаа надад ярьсан. Би тэрлэг ургамлын үрийг тариална. Үйлдрийн эхний үед гараажил гата байгуулал. Дараа нь хорлогоон бодож гаргаад үйлдвэрийг сайжруулна гээд. Үйлдрийн тоног төхөөрөмж ажилах хүнийг манай Оросын тал гаргана. Холдон авах хөрөнгө мөнг мах түүхийд ангийн ус зэргийг та гаргана үйлдвэрийн бүтээгдэхтүүнээс олсон хөрөнгийг тэнцүү хуваа манай орсын худалдаачид жижиг сажиг зүйлээр татж чангаадгүй улс гандолгор бидний занг мэднэ бомбогой та хэрв хөсвөл манай орсын консын худалдааны төлөөлөгчтэй уулзаж хувийн хилүүлсэн худалдаанд тусламж авсан ч болно Монголд орсын хүлдаа нэвтрүүлж үйлдвэр байгуулахыг манай Баатар Цагаан хаанаас дэмжиж туслан дисин. Та бол бидэнтэй хамтран үйлдвэр байгуулах ёстай. Нэгдүгээр та хөв нээл үл хөргөт. Хоёрт та хэл мэддэг хөтэй хүн. Ийм болохоор бидэнтэй шууд харьцах ёстай. Та бидэнтэй гэрээ хэлэлцээр хийж дуртай цагтаа орсоронд очиж болно. Таны хэлмэрч Гарын, нарийн бичгийн дарагч нь таны төрсөн хө ганаа байна. Би таныг газар тариалантай болгсон гэж боддог тухай ганаага сонссон. Би танд тусалж болно. Танд арас ажилчин өгье. Эдэнд идэх хоол өмс хувцас байвал хаач яса тавьсан адилхан. Эдэд чинь байшнд сууж хурсан уус. Гэтэл манайх гэрээс өөр юм өгч чадахгүй гэснээр ган дулгар жаахан боловсон янзтай болгож хэлмэрчлээ. "Бум буугаа та сонсож бая. Манай тэрээчэд чинь тана малчидтай огта дэлгүй. Мод жолоо байвал өөртөө дүнзэн байшин барьад сууж орхин. Загас чарааха ангөрөө усны шуув элдэг байвал за яан танаас хоол нэхэхгүй" гэлээ. Хэд нараар хэдэн сайхан дүнзэн байшин барьулж авболааштай юу? ёрын язгуурт нар шиг төв суйран газар суунда маласан холто хар үйтэх бах ном мэддэгсэн бол элдвэн сургаал уншиж суухсан энэ тээр чи ахав газар тариалан яарах юу байх вэ тариа бодо тариллаа гэхэд зөвхөн утгийнхан дан хуталт үйлдөр байгуулнаа гэдэг том хэрэг нээрэ мөн гэхтээ хүн багд их ч захиран да аргаосн гэдэсөлсгөлөн хүн хэзээ гайвтай явлаа орос худалдаачин чин ухаантай зөүлг байна да гэж бомбо бодов бомбога та сайн хүн шиг байна таны хүсээд байдаг хүн хүч чин манай орост чөтгөрөөс их би гэхэд ихнэр наташан хөмсг зангидэн ваня чи хинтэй ярьж байгаага марта юу гэхэд, гэхэд ган долгор цгэрэ бэ засаж орчуулна гэв. Бөмбөө санаанд багтамгүй юм сонсож балмагцсан боловч өр төмн үйлдвэр байгуулах сангэж боддог байсан. Гэвхтэн үйлдвэрийг экчиг мэдэхгүй учраас санаанд нэгэл багтаж өөхгүй байсий. Одоо харин тантаа уулзсанаас хойш сэтгэл хөдөлж байна. Бэ тантаа хөв нийлүүлхэд татгалзах зүйл аллах Жэлбөр танд хэдэн 100 үхэр аду 1000 орчим хонь яма ача бараа тээх тэмээ гаргаж өгч болно гэсэнд таны хэлдэг үнэ Монголын баяч уул дангаараа үйлдвэр байгуулахад бэрх Оросын худалдаа төгж ирсэн цагт Монголоос хэд тийг худалдаа шахагдана Тэр аригун үйл хэрэгт таны мэд хөрөнгө чинэтг хүмүүс оролцох ёстой Бэд ихлээд цай тамиг зэргийг үйлдвэрлэв Тэрэн монголчуудын хэрэгцээг судлал. Тэгээд янз бүрийн ажлыг хоршин хийндэ гээд Иван Бөмбөгын өмрийг аяархан хаалгадв. Бөмбө хүүгийн хэлмэрчилж байгааг чихэ хойртуулан сонсож энэ том үйл хэрэгээ сэтсэн улсчин уул суурьта хөдлөх нь зүйтэй. Тaa мана нутагт өөрөөр хэлбэл ханддорж чин мангийн хүрээ хавд өөрийн худалдааны нэгэ ихэн хэсгийг байгуулж Тэндээс мал авч хэл давуулж байвал тон хайтаахан босуу гэхэд худалдаачин сэнхэр нүдэн том болгож таны зөв гэхдээ би ирэх хавар орс орн руугаа явна. Бараг цаал бол намр буцаж ирнэ байх. Үйл төр байгуулах тухай эхлээд Орын консулын худалдааны төлөөлөгчтэй ярьж тохирно. Мэдээжийн хэрэг эд зөвшөөрөм үйл төр байгуулахад хэдих хэрийн хөрөнгө орох бас тээврийн хөлс хичнээн болох зэргийг тооцоолно. Түүний дараа хэдэн ажилчин авах үйл төрөө хаана байгуулаханд тогтооно. Үйлдрийн барилгын зургийг хүртэл гаргана. Иван Пумба нарын хоршин байгуулсан үйл төр гэдгийг хүртэл ямар үсгээр яаж бичүүлэхийг нарийн бодох шүү дээ. 13 оноос үйл төр байгуулах ажил эхэллээ гэж бодоход 16 онд дуусч 17 онд бид хоёр Монголд байгуулсан анхны үйлдрийн эзэн гээд ашиг орлого хуваац суунда. Та бид хоёр банкны эзэн суухад Орос Монгол ажилчид зөвхөн бид хоёрын боол болно. Хятадын худалдааг Монголоос түлхэн гаргана. Харжил байгаараа. Хоёула өнөөдрөөс эхлээд үргэлж харилцаатай бай. Би танд хэлэх юм ган дулгарор дамжуулна анаг манай орос орондо богод гээгэн явуулааг нь их сайн болсон төрийн хэрэгээр явж югахийн ийм баян хүн чинь ховий хаан худалдаа 8-ааны ажлаар явбал чөлөөтэй сайхан хамгийн гол нь өөрт ашигтай хүн хаанч явсан заавал ашигтай байхын чухал төрийн хэрэгээр явсан бол өөрт ямарч ашиггүй гэж иван хэлвэн бөмбөд мөн гинт тэгж санагдав тэр бэр хоолоог нь засаж Бэрхэм <coughs> хот ол даачин. За Та би т хоёр юм болгон дээр сана нээлж байна. Ин г сана нээлдэг хүмүүсийн ажил нь цаавал өөтрөг болдог. Богод мана хүүг Орос оронт явуулаагун сайн болсон. Миний хүү эрдэм номтой Орос нөхөдтэй хөрөнгө чинэтэй болохоор буудалда 8-ааныхан ажиллаар цаавал тана оронт очим гээ. Тэгэд янз бүрийн хаолгонд идэж хату байх уусаар нэлээд удаан ярилцлаа. Ходлтаачин Иваан нутагтан очиж ирээд ихнэр Наташагийн хамт бөмбөгийн доцхволж гойдын найртаа салцгалаа. ЭРМ 2 орс хашааны уудэн дээр хүрэд эрхэм хүндэт бөмбө жаахан саадж хайрал гэлээ. Харуул нөгөө халуун тогоог зарц бүсгүй барьсаар ирж яв. Иваан тэр халуун тогоог бөмбөд бэлэг болгон өгчээ. Халахын баян их дуртай авч та наадад гал голом том бэхжүүлэх бэлэг дэмбрэлтэй бэлэг өглөө гэв. Эхнэр Наташа хідэн үг хэлсник ган дулгар хэлмэрчилсэн энэ бэлгийг бид өөрийнхөө зарцсаар одоо гертчин хөрвүүлье гэж байна гэлээ. Бэ Бөмбө ходлтаасны хас гараад удамжаар явж байхдаа Орос ходлтаачын баянч хуим ухаан тааж хуим Им хэн байж илгүй яах вэ гэхэд ганц л хөр дуугарсангүй. Миний хөө ар судал даачны зарц нь манаа сорнзон болт шиг мангар хар юм байдгүй байц. Та яага тэгж бодов? Ямар ч улсад ухаантай хүн байхад тэн хүн байдаг. Хэрв тэнэг зарц байвал тэр бэлгэн дэрсн тогоог маа хэм хэлчихгүй байгаа да. Аапм гүн иргээд ингэж ярил юу ч үزاءгүй амттан байна гэж шаалан шүү дээ гэж хүүгэн өгөөлөхд гисг нь муухан инэгээд юуч хэлсэнгүй эсэг зур дуугүй явснаа жебэт хоёр ч н одоо хаа ночох гэж яваа байлээ гэв аа таанамг болгооч хаарил би танд хэлэгөө боловч нэгэн бүсгүүтэ ханьлан сухаар болсны гэж эцэгтэн хэлэлгүй гэрлэн гэдэг ясанд тазгаа гэвч яахов тэр бүсгөөгч нь харам байж хариу хэлнэ гэж эцгэн буурзаа өглөө ирээд гадаадд явсангүй гэж хүүдэн уурлаж ноёны аг хүүгийн тухай ярьж байснаа огт мартж орс ходолтаачнтай хийх их хөлийн 8-ны тухай бодож явснаа хүүгээсэ Үйлдвэрийн эзэн болбол цол хэрэгм өгдөг болов уу гэж сонирхов Үйлдвэрийн низэд бол хинжээгүй баян хүмүүс Жишээ богд ханаг хөртөл хөдлөж авна гэхэд бөмбө дургууц аж. Эр сохор төвд их хөдлөж аваад юугаа хийх юм гээлээ. Би зүгээр л жишээ татаж байна. Он сон ёмаара жишээ болгоч таа. Хөөмэн Амар хаан хүн орс хүнээс илүү аятайхан зам таа юм. Тэдний цанг би сайн мэдхгүй. Хаанд дөрж чамаг ийм сөрхи өрдөмтэй болгоч таа. Амар хаан хүмүүн хотдолтаа наймаа дуртай байв. Цэмөр өлзний ханаас өхнө их гарын панцич нарт хоорондоо ялгарх зүйл ховр гэхэд бөмбө гамрахч. Хөөмэн. Ч хэлмэддэг болохоос биш. Наймаа арилжаа мэддэг болоогүй. Ор судалтаа чин харвас зөөлэн сэтгэлтэй ухаантай хүм байв. Күнэс л үр хийх гү хүм гэж ган дулгырыг хэлэхэд Ямар ч згээс хятаддаас дээр юм. Сансн бодсноо хамаагүй хэлдгийм байна гэж эцгэн хэлв. Гэхдээ айх хэвдэр залтай. Миний танилцсан орс хүмүүсээс Танчинов сайн хүн гэж хөө н хэллээ. Танчанаоч нь баян хүн үү? Хаас хүн. Эрдэм номтой, чиньхэн сайхан сэтгэлтэй, үн мөнхтэй орс. Че юу ярат байна? Хайрх уусан надаас илүү согтбуу гэхэд хүн юу ч дуугарсангүй. Чэнгэснээ. Ааба Америк пүүсэнд маргаш очий гэлээ. Бөмбө ган долгор хоёрыг дааман хаалганы өөтөнд очиход тавн зарц тосч ирээд морноо суغдан буулгажээ. Хашааны баг хаалганаас эхлээд Башингийн довжа хүртэл шин эсгэ дээгүр хятад хевс дэвсчихсэн харагдана. Чэнгтэл ган долгор эцгийгээ суغдан алхав. Бумбоч бас хэрндээ дадгар алхав. Тэгтэл өөхн цагаан цул уу шиг мөлчгөр цагаан царайтай, цэнхэр хоргоо дээлтэй бүсгүй оخت нэрж таны төмөн амгланг гайлтхийн гээд Бумбогийн өмнө сөгдөв. Бумбоо бяцхан сандарч, "Өөх минь аль бос эхэлээ золвё. Амархан сайн байноу" гээд хоёр хацрыг нь нэлж тухан дээр нь үнслээ. Байшин дорвын шалан дээр элдвэрэн хевс төвссэн харагдав урд ширээ засаж элдв идээ бода арих дарс цай чихэр жимс тав гэлж ган долгор традишмарл гээж эцгээгээ сугнаасан дүмнэн явсаар бурхны өмнө хамбламын суудал шиг өндөр төвчлэгт зузаан олбог дэвссэн алтан угулцтай сандал дээр суулга тагаач зарц нээлсэн таван хүн гүйлдэж цай хоол тавхта идээ тавьж алтан аяганд сүйтэй цай дүүргэн бөмбөд байрлаа Халахын баян юм үзэж нүд тайлсан хүн хэрнээ олон өрөө байсанд бүй элдвүнтэй эдлэлийг харан байхаж үлээ. Ор судлаачны бэлгэлсэн халуун тогао гээч эдний ширэнэ том жижигэрэ эгнэтэй байв. Гандуулгар өврөөс хадг гаргаж дээр нь мөнгөн аяганд ус хийж тавиад "Ава, миний хайлын сух бүсгүй нэрийг жижиг мая гэдэг юм а." яс олдож танд айлтгалгүй гэрлэхэр шийдснэг өршөөч бит хоёрыг нээлэн сонхойг зөвшөөрч сургаалын үг хайрлаа гэхэд бөмбө баян ширэн дээр тавьсан малгаагаа өмсөж эртний сайхан ёолоор бэ бэ нэн олж ханилсан та хоёр тоо аштын амглан сууж ээлбэг дэлбэг заяа бойинта өр хүүхэдтэй өнөр өтгөн айл болохыг ёрож 9 цагаан араа бэлэг байрийг гээд сүүнэс амс Цөөлтэн сархад уун тайвширч харвал хөөргөн бүсгүй жижиг мая дэрэгдэн сууч байла. Идүгэ бөмбөө ор судалтаач нэг мартаж нэрийгэ магтахад бэлэн болоод байла. Хитэгэр бөмбөө чаахан сохтуу байсан боловч алтан аягны ёроолын хээг харж эн чинь юу бэ лээ? Вэ нэг удаа үтсэн аяг байх чинь юу вэ лээ? Дуугар надад баяр хаж энэ айгийг үзүүлсэнь байна. Дуугар маачжээ хөргөнг нь миний гарт ордук байжээ. Хүүмэн чи хаасан аацтай. Халах Монголын 6 баянд дуугар би 2 ордук байла. Эд үг бид 2-ын хөргөнг нээлсэн болохоор би, би ганцаараа Халах Монголд ноёрхож хамгийн царайлаг охиныг 16 настайд нь удалдаж авала гэж дуулцсан нээсэл хүрэнд эдний олон дэлгүүр мухлах гуван ца байх учиртай миний хүү яаж алшгүй жижиг маг олов баян хүний тэнгэр ойрхон гэж эндтэй хэрвээ хүрээнд байсан бол хүүд энэ сайхан хүүхнийг авчөх байсан Хуугийн хийсэн ажил болго миний сэтгэлд нээцв. Маргаш нөгөөдрөөс хормор хуу юм хийнэ вэ га? Аман дурсан шарт тосыг хэлээрэн төлхөж болохгүй. Эмэгтэй хүний зүс цара өнгөж аваха гэдэг үрдийн юм биш. Тонд гардаг шиг үүдэн хоёр шүтэг нуна дэрхийн цагт үзэж харах хөнгөө боллоо заалуу эмс хүн гомдохон богино ухаал тань харга хөнгө мөнгөл насааран идэх хоол мөнгөтэй баян хүн хинд ч муучлуулахгүй гэж бодож сутал хөөвн аава тань ирдэг сайн болчээ жижиг мабит хоёр эдний хөренгийг яаж бөөцөлхөө митхгүй гэж өгүүлх нь аргаа барсан бололтой бэ яху совн биелгэр ирж илдэ Та хоёрт заад сурахыг бодвол ухаанда юг бооцэлхэд хэцүү байна. Чижимагийн 2 гуанз, 3 дэлгүр, 5 хаша байшин, нарийн бовны 1 дэлгүр, ногооны том талбай бий. Тэнд зарцснаар эдлчний ногоо тарьдаг. Энэ бүхэнд нийт 70 хэдэн зарц бийг нь. Орлого нь хэд байдаг хэдий хэрийнг хүс олдгийг мэдэхгүй юм. Ийм байнта адмэн. А вен өри хөн хөрөнгөйг эзэгнэж чадахгүй хүний идэш болгоох төгөж байгааг хүчи өөрөө мэдээн шүү дээ. Тэхлэлээр юуны өмнө хүний нохо идэхэр өөрийн нохо идэгэж бий. Яадаг байлаах хоо гэж бөмбө тухан бадлж байснаа. Жижиг магийн гавэ ах хихч гэж хэдэн хүн байв. Манай энд их байвч холгозар суудаг. Ах нь байдаг боловч хүрээ хийдэж суудаг юм. Гэж ган тулгырыг хэлэхэд дээжама босож. Ава та хертэж амар та. Гэв. Орос худалдаачин та ярилцаж байгаад яриандаа сохотж гээд бөмбөө бүсаан тайлж дээл нь нүмгэн нүмрөөд залуу ерм хоёрыг ээлжлэн харж. Бээ нэлээд хөнгөтэй хүн. Тэгэхээр та хоёрын хурьмыг эр хэчил нутагта хийн гээ. Бөмбө баян нэг их сайхан орн дээр дээш харан хөвтөж таац ширтэж байхдаа жаа бэйгэтэ кум тэнгэрээс од луснаас дагны шүүрэх цаяа та төрч лусын даг шиг сайхан хүний миний хүү хань ам болгох ёстой. Тэгээд бас үрээ дуурын хөрөнгөийг гартаан хийгээд авдаг байж санаанд багтамаргүй юм. Төгөр бит хоёрын хөрөнгө яаж нийлэх вэ? Бид хоёр ч нэвэнтэн атаархаж явдаг байч бол байсан. Тэгтэл тэр мань өд болж хөрөнгөн санаандгүй явтал миний гарт өөрөө ороод ирдэг байж. Борхон намайг ингэж төтгөлэ. Одоо би ямар ч орсто худалдаа хийсэн хөрөнг хомсотн гэж аа хай юулгүй болжээ. Мэний хүү баруун гар ихан алган дотор том бор мэнктэ төрс юм. Алган да мэнктэ хүн амны хисхтэ гэж яа харахгүй үний юм гэж бодож байтал Аава та ямар айх ва хаа гэж бэр болох бүсгүй зөөлхөн асуулаа. Ох юм н ойр хүрхгүй байна. Би танд арих халаахад ирлээ гээв. Бөмбө -бэ, бэр болох өtscгэнд бүсгүйн гараас дарс ууй гэж бодоод өндөдсүүлээ. Ава та намаа гөршөөч хайрлаарэ. Би хүнтэй сууж байсан билвсэн ихнэр. Би танаас үннийг нөөвл 10 хар нөөл болно гээд мэлмértэл ойлаход бөмбө уу бар -бэ. хамэн Чам шиг сайхан бэрийг бэ газар дэлхийгээс яаж олох вэ? Урд хүнтэй суусан нь ямар хамаа бай? Чэ ямар өөрийн сэдэглэр суусан биш. Ган долгор та хоёр бол сэдэглэрээн сууж байна. Үүнд нүгэл хэленц яр байхгүй. Гэж тайтгаруулахыг ядхад ааа би ган долгорт юу гэж хаарлахгүй. Энэ хүн миний дэрхэд байвлал болох нь тэр таих ухаантай сайхан хүн байна гэж жийж юм а ойлгоно хэлв бөмбөө өөригөө ухаантай гэж боддог учраас бас ухаантай гэж хэлүүлэх дуртай охин минь ухаантай хүний ухаантай хүнийг таньдгийг тэ хэлээр охин минь чи өөрөө ижилгүй ухаантай юм би ийм ухаантай бэртэ болохсоо гэж санддагсан цансан маань бүтлээ Хавар болохоор мана нутагт очиара. Жижиг ма гарч удсан авч бөмбөгийн ноор исхэр. Арас амрхан аль нэг дэлгөөрээс алтан бугуйвч хотолдон авч бэрдэн өгнө. Үгвээ богоос инжаа нар хатан сүхтэ бугуйвч захуулж зүүлгэв эмэгтэй хүнийг тогтоож авахын тулд буугуйч зүүл гэж гинжилж авах хэрэгтэй. Ийм баян хүүхэн дахиад яасан ч тааралдахгүй. Тааралдлаа гэхэд хором хийхэд төвөгтэй. Миний хүү хүрээнт суусны ачаар энэ бүсгүй уургалч. Тэе м AMRхан уурхин дорхо бүсгүй биш. Хором яах вэ? Айрах, айрах, эдчих юм ээлбэг байвал болоо. Маргаш нөгөө төр хоёрын дотор саруулихиг нөөлгөж жижимагийн нэг хашаанд буулгав. Уучэн хашаанд ан төр зарцламыг үлдэн. Мэренгийн хүү андолгор жижимаа хоёрын хашаанд байлгаж гэр орныг нь ман уулгав. Сандэн гүлдэж гуанзунгуудын даам ал болгон Саран гэлэнгийн зарим зарцнараас авчирч JJM-ийн хөнгөнд эзэн суулгана. Хүрээний ойролцоо байгаа малыг харин яад юм бэ лээ. Уул дүрийн эзэн болоход улам их ортч байх шив. Чэ чаан гэдэг уурын тарг хөдлөж авар. Богод бөмбөө хойрл чи чаан уна. Хэрэ залгийн ор хэлэг меддэх юм бол орсоор жолоодуулж давхвал бүр сайн санч. Хүүмэн хэлтэй болохоор орсуудтай ямар ч 8 өсөр гэж болно. Гэ ухаантай болохоор ганц хүүгээ хандван бараадуулсан юм. Наад тас өөр усан толготой хэр байсан бол ган долгыг эрдэм номгүй асман хар юм болохчихсан байгаа да. Энэ хүн намайг дуурайсан төрөлхийн ухаантай юм. Хүүхэн эрдэмтэд болгосон хонь болхон төр. Би хүүхэдэн амдрын нарийн ухаан зааж өгнө. Оростод хувнысэн цай тамхины үйлдвэр байгуулсан байхад Бөмбө Богдоос дутахгүй нь үнэн. Хэрв гандолгор Орос хэл сурагваа бол би яаж Оросуудтай хувны илүүлэхв Элемедэхгүй намаг 8-ааны ухаанаар мөлчүн. За тэрий ах. Жэжэмагийн хөрн горсаад орж ирдэг. Мөн хайчин юм шүү. Зарим хүн байж их саан гэж бодоод байхад бүтхгүй. Тэ гэхэд миний үйс зөв зүг зүгээр сууж байхад бүтхий. Бээ их хац та байнта. Жэжэма Халахын хөөргөн бүсг яа харахгүй юм. Хэрв ган долгар цариамуутай хөгшин эмтэй нийлсэн байвал би хүүгээ хэмхэнүдэц хаалгах байсан. Будтарвхчны хүү цэгийн дарга болох гэж байхад миний хүү түүнээс дутх ёсгүй. Заавал төшмөл болох учиртай. Ан долгар төрийн төшмөл болж би өөрийн үе дүрэн эзэн болоно гэж бодож байтал нүднэн анилдаа 20-р хэсэг. 39-р хэсэг төгсөв.